Сайн байцгаана уу хүнд үзэгчдээ. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол улсын багшийн их сургуулийн нийгмийн ухааны танхимын багш доктор Гэрэлт Од оролцож байна. Эрдэнэбилгийн Гэрэлт Од Монгол улсын боловсролын их сургуулийн нийгэм хүмүүнлэгийн сургуулийн нийгмийн ухааны танхимын ахлах багш судлаач. Тэрээр Монгол улсын боловсролын их сургуулийг нийгэм судлал түүхийн багш мэргэжлэр төгсжээ. Улмаар тус сургуультай үргэлжлүүлэн улс төрийн шинжилгээ ухааны магистр ба докторийн зэргээ хамгаалжээ. Гэрэлт Од багшийн судалгааны гол чиглэл улс төр, уул уурхай ба өвөнд нь Монгол дахь улс төрийн намын төлөвшөл, сонгуулийн тогтолцооны шийдэл, хариуцлагатай уул уурхай гэх мэт сонирхолтой сэдвүүд багтсан байдаг. Өмнө нь иргэний шийдэл төрийн бас байгууллага, улс төрийн боловсролын академи төрийн бас байгууллага ба нэгц үндэстэй байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн төслүүд дээр ажиллаж байжээ. За сайн байна уу та? Сайн байна уу та? За та нэлээд олон жилийн нам иргэний харилцаа, намын хууль, ийм улс төрийн намуудын санхүүжилттэй холбоотой ийм судалгаануудыг хийж ирсэн хүн. Соросын сангийн чиглэлээр судалгаа хийж исэн. Тэгэхээр өнөөдөр хоёул энэ Монгол улсын өнөөдрийн энэ улс төрийн намуудын хуулийг та өөрчлөхөд оролцсон сая төсөл нь гарцсан байгаа. Энэ хуулийг ямар шалтгаанаар өөрчилсөн? Эдгээ юу өөрчлөгдсөн бэ гэдэг тухай ярья. За юуны өмнө энэ нэвтрүүлэгтээ өрж оролцуулж байгаад баярлалаа. За намын тухай хууль ер нь бол анхны ардчлал руу шилжин орсноос цагаас эхлээл улс төрийн намын тухай хуулийг бид нар бол илүү ардчлалсан нээлттэй оролцоог дэмжсэн хууль эрх зүйн орчин байх ёстой гэдэг талаас нь судалж ирлээ л дээ. Харамсалтай нь 90 оны улс төрийн намын тухай хууль 2005 онд шинчилэн найруулсан хуулийн төсөл бол үндсэндээ улс төрийн хуучин шиг улс төрийн намын төвлөрсөн тогтолцоог хадгалах илүү олон гишүүнчлэлтэй хуучин шиг ийм намын бүтцийг хадгалах гэж оролдож ирсэн. Намуудын үйл ажиллагаа менежмент гэсэн өөрө хуучин шиг хэвээрээ яваад байгаа юм. Тэгээ энийг өөрчлөх санал бол ер нь бол 2000 он гарснаас хойш их хүчтэй яригдсан. Харамсалтай нь 2005 оны 1 сарын 28-ны өдөр батлагдсан улс төрийн намын тухай хуулиар бол энэ үндсэн шаардлагаа бол хангаж чадаагүй. Нөгөө талаас дэлхийн даяараа бол улс төрийн намыг яаж хянах вэ? Иргэдийн оролцоог яаж дэмжсэн институц байх вэ гэж анхаарч ажиглаж ирж байна. Өөрөлдөлт 20 дугаар зам бол бүхэлдээ улс төрийн намын хөгжлийн түүхэнд бол хэтэрхий институц хөгжлөө хадгалж ирсэн боловч иргэдээсээ тасарсан юм өөрөө цоцлогтой. 1960-ад оноос эхлээд ер нь Европын орнуудад бол улс төрийн намуудаас хүнийс хандлага бол ажиглагдж эхэлсэн байдаг. Тэр үеэс л намын тухай хууль хэрэгтэй юм байна. Ер нь улс төрийн намыг яавал хянах уу? Яавал илүү иргэдийн оролцоог дэмжсэн байгууллага байх вэ гэдэг л ийм л концепцийг л өнөөдөр хүртэл бодоол чиглүүлэл явж л байна. Монголын улс төрийн намын тухай хууль бол өнөөдөр бол одоо нийгмийн эрэлт хэрэгцээг бол бүрэн хангаж чадахгүй байна. Хэтэрхий зөвхөн гишүүдэд үйлчилдэг. Гэхдээ гишүүдээ бол зөвхөн оролцооны бодит оролцоо тэдний шийдвэр гаргах төвшөнд оролцуулж чаддаггүй. Зөвхөн одоо зэрэгтэл юм уу эсвэл сандлын авах төдий байдлаар оролцуулдаг ийм сул тал байгаад байна. Тэгэхээр та хэлж штэ баруунд 20 дугаар зуунд улс төрийн намууд илүү институц талдаа болоод хүмүүсээсээ тасарч байна гэж. А Монгол институцч болоогүй мөртлөө хүмүүсээсээ тасарч чаддаг штэ. Учир нь нам бол төр засаг ард иргэдийн холбодог гүүр юм тийм ээ. Тэгээд энэ гүүр чинь гин төр засгаасаа тасраад хитгэн олигархуудыг үйлчилдэг тэдний гар хөл болсон. Ийм машин болоод хуурцсан буюу ардчил гажилт орлоо гэд тэр чехийн эрдэмтэн Михаил Клима хэлээд шин defective democracy би болчлоо гэж энэ пост коммунист орнуудад те манайд бол бүр тэрний одоо нэг юу вэ Европод найт яхад энд ханиа төрцөн байдаг шээ тийм үү тэгэхээр энийг та зөвшөөрч гин үү энэ яагаад ингэж хэвэ за манай улс төрийн тогтолцоо сонгогчдын соёл идэвхтэй их хамааралтай асуудал юм шиг байгаа. Нэгдүгээрт бид нэр өнгөрсөн 70 жилийн турш бол коммунист тогтолцоогоор явж ирсэн. Монголтөө ижил ардчлал руу шилжин орсон пост орнууд бол өнөөдөр улс төрийн намын тухай хуулиа яаж илүү сайжруулах вэ, илүү төвлөрлөөс задлж өгөх вэ, яаж
улс төрийн намын функцүүдийг нь илүү тодорхой болгож өгөхөө, яаж гишүүдийн оролцоо олон нийтийн хяналтанд авчрах вэ гэж ярьж байна л да. Ер нь бол манайд бол энэ тал дээр бол маш тутагтай байгаа. Ер нь зүүн Европын орнуудыг ингээд ажиглаад аваад үзэхлээр 1990-аас 99 он хүртэл нэг давлгаа явсан байгаа. Эрхцөө орчныг шинчлэх. Тэр үед бол хамгийн түрүүд намын тухай хуультай байх ёстой л гэж бодож ирсэн. Хоёр дахь давлгаа нь бол 2003 оноос 9 он хүртэл үргэлжилж байгаа. Онцлог нь юу вэ гэхээр энэ хоёр дахь давлгааны эхнийхээс ялгаатай байдал нь илүү төвлөрдсөн бус бүтцийг яаж бий болгох, уян хатан бүтцийг яаж бий болгох, а нөгөө талда пост орнуудын нэг онцлог болсон гишүүнчлэлийг яаж хийх вэ гэдэг нэг асуудал байгаа. Ер нь пост орнуудын нэг онцлог нь бол шууд утгаараа бол гишүүнчлэлийн тог дандаа нэмсэн байдаг. Харамсалтай нь хит их либерал өнцгөөс нь харах юм бол энэ өөрөө гишүүдийн оролцоог хязгаарлах гэж оролдож байна, хиймэл оролцоог бий болгож байна гэж хардаг боловч бодит байдал дээр энэ улсуудын онцлог настуулж икэн хүртэл энэ улс төрийн намдаа бүрэн хамааралтай гараад байгаа. Монголынх бол ерөөсөө улс төрийн намаас өөр улс төрт оролцох идэвхтэй байх сонирхлын сувгуудыг бүгдийг хаацсан улс орн байхгүй. Тэгэхээр би хувьдаа юу гэж бодож байна гэхээр энэ улс төрийн нам гэдгийг одоо бид нэр төрөөс хямдаг байх хэрэгтэй юм байна. Иргэдийн бодит оролцоог дэмждэг байх хэрэгтэй юм байна. Намууд нь иргэд болон иргэний нийгэмтэйгээ ижил төвшөнд харилцдаг болох хэрэгтэй юм байна. Тэгэхгүй бол одоо таны саяны хэлсэн судлаачдын бол энэ судлаачдын санаачлаг бол 1920 оноос хойш ихтэй санаачлаг. Өөрөлдөл улс төрийн нам олигархичлагдхаараа гишүүдээсээ тасардаг юм байна. Энэ нь өөрөө иргэд ардчлалтаа гажиг авчирдаг юм байна гэдэг ийм дүгнэлтийг хийгээд байдаг. Ер нь бол нэг л зүйл ойлгомжтой. Энэ бид нар бол төлөөллийн ардчлсан ийм нийгэмд амьдарч байна. Энэ нийгмийг авч явдаг, тээдэг, амин сүнс нь болдог цорын ганц институц нь бол улс төрийн нам байгаа. Гэхдээ энэ улс төрийн намыг яаж ардчлах вэ, яаж нэлттэй байлгах вэ, яаж ил тод байлгах вэ гэдэг асуудал бол ардчлсан улс орнуудад хамгийн толгомцоо асуудал байсаар ирсэн. Гэхдээ энийг шийдэх гэж л явж байна. Санхүүжилт, гишүүнчлэл, бүтц зохион байгуулалт. Нэг талаас нь жишээбэл өнгөрсөн сонгуульд 40 хэдэн бие даагч орсон. Тий. Анх удаага Монгол улсын түүхэнд. Гэхдээ тэрний 800 хэдэн хүн орсон нь тийм ээ. 600 гад нэр дэвшигчдгийг тайлж байна. 300 гаруй нэр дэвшигчд байгаа. 300 гаруй нэр дэвшигчд байсан. Тэгээ тэрнээс 40-д нь бие даасан хүмүүс. Аха. За жишээбэл хэрвээ монголчууд энэ хоёр намаас зүхтаа. Энэ манангу болыг ингээд шийдсэн гэж бодъё л да. Тэгээ 49 хүнийг сонгочлаа гэж бодъё. Сая чи яг тийм шуургамаа ихтэйгаар санаанд ормоогүй хүмүүс гэж юм болчихлоо. Аха. Тэр нэг ардчсан нам Эрдэнтеэс болж дайжуулаа тийм ээ. Тэгэхээр за 49 хүн гараад ирэмэг хуйзан үднэс бид нар төрийн эрхийг парламентэд суудалтай хамгийн олон суудал авсан улс төрийн нам дүгнэ гэж байгаа болохоос биш. Бид асан хүмүүс өгнө гэсэн залт байхгүй. Тэгвэл яах вэ чинь? За би хоол тийм нөхцөл үүснэ гэж бол бодохгүй байсан. Би хоол онгийн хоол ингээд үүсчихье гэж бодъё л да. Тэгвэл яах вэ гэж. Би юу хэлэх гээд юм гэхээр улс төрийн өнөөдрийн байгаа үндсэн хуулиар бүх дүрм журмаар улс төрийн эрх мэдлийг хувь хүнд биш. Улс төрийн нам. Хувь хүмүүсийн нийлбэрт биш. Улс төрийн нам гэдэг институт төгдгөө гэж яриад шв. Тийм учраас би даагч хүн бол үг хоолой чадахгүй байна гэж. За хэрвээ гараад ирсэн бол яах вэ гэж асууж байна те. Гараад ирсэн бол ямар нэгэн байдлаар их хэвсэл юм уу? Эсвэл иргэдийн оролцоотой олон судал авсан нам нь нөгөө талаас нь ямар нэгэн байдлаар гишүүн илсүүлэх юм уу? Бүлэгэ томсгох зарчмаар бол тий. Тэгэхээр ахаад л тэр нөгөө засгийн газар байгуулах боломжтой. За 49 хүн гарцсан байлаа гэхэд нэг 15 хэдч байдгийн хүн гарцсан бай. Тэр нам 15 та нам нь нөгөө зүйлийг илсүүлэх замаар тий. Нам гэж ингээд цааш явна шүү дээ. Тэ өөрөө нам бол биш гэхдээ том бүлэг бол. Том хэвсэл гэх. За тэгэхээр ямар ч гэсэн тэр намд төрийн эрх дамжиж шүү дээ. Тэгэхээр би юу хэлээд ийм гэхээр нам гэдэг бол одоо ингээд нөгөө юу вэ? Ямар ч сонголтгүй юм институт энэ ардчлалын нийгэмд байдаг юмаа гэдэг нэгдүгээр хэлж байна. Тий. За үнэхээр л тийм юм бол тэгвэл энэ нам гэдэг юм чинь нөгөө иргэдийн төлөөлөл гэдэг утгаараа иргэд нь хянах ёстой биз дээ. Тий. Тэгээ та өнөөдөр юу хэлж байгаа бас төрөөс нь бас хянах ёстой гэж. Тий. Нам өөрөө төрийг өдөрдөж явдаг ч гэсэн ерөнхийдөө энэ намын ч гэсэн бусад намын ч гэсэн төр хяндгаа гэж. Тэгэхээр чивэл өнөөдөр байгаа Монгол ард манай өнөөдөр байгаа намын хуулиар дээчүүх улс төрийн намуудын санхүүжилтийн тайлан
3 дахь этгээдээр аудит хийлгээд явуулсан байхыг яг асуудагаар бол дээчүүх хийна гэж заасан байгаа байхгүй. Тий. За гэтэл энэ Монгол улсын дээчүүхч энэ ажлыг хийхгүй байгаа байхгүй. Тий. Энэ Монгол жирний шүүхч нь шүүхэн ажил хийхгүй шүүхээс бусад ажил хийгээд байгаа байхгүй. Энийг яах вэ? Одоо байгаа улс төрийн намын тухай хуулиар бол улс төрийн намыг бол үндсэндээ бол дээчүүх бүртгэл авж байгаа болохоос биш бүрэн хянаж чадахгүй байгаа. Нэгдүгээр, хоёрдугаар бүртгэж авахгүй байгаа янз бүрийн шалтгаан. За тэр нь бол улс төрийн зорилготой байж магадгүй. Тэр үгүй харин хамгийн ноцтой. Нөгөө төг дээчүүхч нь өөрөө энэ төрийн эрх барьж байгаа хүмүүс хүчнүүдийн зэвсэг нь болцсон учраас энэс хүчтэй юм гарч ирж магадгүй гэдэг өөр намыг бүртгэхгүй байгаа байхгүй. Тий. Гүй тэрэд таван хулгын нам ч гэсэн гараад ирсэн бүртгэх ёстой. Ягаад тэрэн дээр ягаад бидний эрхийг хаагаад байгаа? Харин тий. А ер нь бол улс төрийн намын бүртгэлийг бид нар бол дэлхийн нийтийн хандлага бол 2 болон 1 2 ангилчж байгаа бүртгэлийн системийг. А ер нь бол огт бүртгэдэггүй улс ч бас байдаг. Дэрэгчтэй ярьдээ. За. А бүртгэдэг улсууд нь бол нийгмийн одоогийнхаасаа шууд бүртгэхэд хуульчин хувьд бол сонгуульд өрсөлдөх институцээр хүлэн зөвшөөрч байгаа нэг бүртгэлийн систем байгаа. А нөгөөх нь бол хагас бүртгэлийн систем, 2 шаттай систем байгаа. Хагас бүртгэл нь а таныг та нарын үжил бодол нэгдсэн хэсэг бүлэг хүмүүсийг нам гэдгийг бол хүлэн зөвшөөрлөө. Эний чи бид нар бүртгэж авлаа. А гэхдээ сонгуульд өрсөлдөх хэмжээний олон нийтийн дэмжлэг авах, улс төрийн хариуцлага хүлээх, үнэт цөл үзэл бодлын хувьд нэг цогц систем философитой ийм нам болох хэсэгч нь бол та нараас шалтгаална. Тэр үед чинь сонгуульд оролцох хэрэг чинь нэгдэнэ гэж. Ийм хоёр туршлагад байгаад байгаа. Манад одоо байгаа нь бол зүгээр дээчүүх бүртгэж авчаад тэр нь бол сонгуульд өрсөлдөх хэцэн шийдвэрийг нь хуульчин хувьд олгочиход байгаа. Бүртгэх нэг хэрэг сонгуульд оруулсан хоёр дахь тийм хоёр дугаар шатных нь ажил. Тэр нь чанаамар юм уу? Тийм. Тэгэхээр ер нь бол тэр намч нь өөрөө бүртгүүлчээ дараа нь тим хэмжээний тэр чадаа нөгөө цаалтаа болох хэвээр. Хүүхдэр бол ингээд бачих. Эхийнхээ хөхийг хүүхэд нь мөнгө тийм үү? Хөхөөл хөхөж байгаа болохоос. Наа одоо хөлд орчлоо гэмэгцэн бүртгэсаа одоо гүйж болно гэж хэлэх юм байна шүү дээ. За ер нь бол олон нийтийн дэмжлэгийг л авдаг. Тэнд хүлэн зөвшөөрөгдсөн байх хэвээр. Сонгуулаар 1000 өрсөлддөг нэгч дэмжлэг авдаг улс төрийн намууд манад байдаг шүү дээ. Тэгэхээр энийг нам гэж үзэхүү гэдэг асуулт юм нэрэд байгаа. Яа тэрийг бол нөгөө де факто нам гэж үзэн. Ди юрэ гэж үзэхгүй яваад шүү дээ тийм. Юу нам гэдэг бол өөрөө яахч байгуулагддаг вэ гэхээр хэсэг бүлэг хүмүүс үдэл бодлоо нийлүүлээд нийт иргэдийн хаан хүсэл эрмэлзлийг илэрхийлээд тэгж чадах юм бол сонгууль яагаад тэгээд ялаад тэгээд дэргийг хэрэгжүүлэх бодлого явуулдаг институт шүү дээ. А тэрэнд ялагдсан институт нь энийг энэ явуулж чадж ийн үгүй юу гэдгийг шалгадаг буюу тэр нөгөө сөрөг хүчин гэж яриад шүү дээ. Манайд одоо байхгүй тий. Аха. Тий тэгэхээр одоо ийм асуулт. Гүй намын чинь гишүүнчил тоовол их худлаа үнэ ярьж байгаа. Аха. 40,000 гишүүнтэй л гэж хин шалгаж байгаа бүүмэд. Тий. Татвараа өгсөвгүй сая ардчилсан нам ер нь татвараа өгдөг хүн байна уу гэж нэг давхснаа сүлд нь баахан өгдөг хүн болоо сүлд нь мөнгөөр аваад ингээд нэг бүртгүүлж авч байгаа. А энэ Монгол ардын нам нь яаж байгаа бас мэдэхгүй байна. Аа. Дээр үйл бол нөгөө ганц диалог байхад бол тэр бол өөр асуудал. Тэр бол намгүй бол тэгэл амьдралгүй байсан юм чинь тий. Тэгэхээр намын гишүүнчлэл зарим нь байх ёстой байхгүй. Зарим орнд байхгүй гэж байна. Энэ ямар учиртай? Намын гишүүн байхгүй л яадаг. Байвал яадаг. За ер нь бол огт гишүүнчлэхгүй нам гэж байхгүй. За. Гишүүн гэдэг бол улс төрийн намын хамгийн гол амин зүрх мотор нь. Тэднэр дээр дэмжлэг авч тэдний оролцоон дээр тулгуурлаж хамтын шийдвэр гаргадаг соёл бий болох хэвээр. Ингэж ч нам өөрөө хүлэн зөвшөөрөгдөн очив явтахаараа. Гишүүнгүй нам гэдэг бол яг үндэ бол нөгөө олигархийн эсвэл юу гэдгийг язгууртнуудын бүлэглэл хуйлдаа эсвэл цөөнхийн олигархийн төрийг үсгэх нөхцөл бий болно. Тэгэхээр ирээдүйн улс төр яаж явах вэ гэдэг асуулт юм нэрэд нь шүү дээ. Ирээдүйн улс төр бол илүү олон нийтийн дэмжлэг авдаг, тэнд хүлэн зөвшөөрөгддөг, үйл ажиллагаа нь илүү тодорхой, оновчтой, баруун зүүнний хувьд бол тодорхой байх ёстой ч гэдэг юм уу, тийм ээ. Ийм байж ч дэмжлэг авдаг. Энэ нь өөрөө цаашдаа улс төрийн засаглалд гарсан хойно хөгжлийн бодлогын багнал болж явдаг байх ёстой. Харамсалтай нь манад бол тийм бодлого байхгүй. Ингэж ярьж байгаа бас альбом гиш, альбом ёсны гишүүнтэй, альбом бус гишүүнтэй гэж ярьдаг. Тийм яриа байгаад байна. Ер нь гишүүнгүү тийм нам байна гэж яриад байгаа. Энэ ямар учир? Гэхдээ яг хоо гишүүнгүү нам гэж байхгүй гэж би түрүүнд хэллээ. Заавал гишүүнтэй байх ёстой. Аа. Гишүүнтэй байх тухайн асуудал бол судлаачдын хувьд бол их эртнээс яриад онлын хувьд бол цэгцэрсэн ойлголт. Аа гишүүнгүү нам ярих нь өөрөө энэ ардчлалыг нураах бас нэг
идеолог санаа. Аа за. Тэгэхээр бид бол илүү төлөвлөлийн ардчлалыг бэхжүүлэхин тулд гишүүнтэй намын тухай ярих хэрэгтэй. За. Үндсэндээ бол 13 11 онд намын тухай хуулийг анх санаачлаад бас ганц нэг төсөл хэрэгжээд явж явах үед бол цөөнгөө улс төрчид бол гишүүнгүү намын тухай санааг бол олон нийтэд шулуудаж байсан шүү дээ. Тэгэхээр бид энийг яаж хянах юм бэ? Хөгжлийн бодлогыг яаж хамтын оролцоотой шийдэх юм бэ гэдэг асуулт юм ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр ийм боломж байхгүй. А дэлхий дээр бол улс төрийн намын хувьд бол яг намгүй улс бол нэг цөөхөн л байгаа шүү дээ. 19 хүн улс байгаа. Дэлхий дээр. За. А бусад бүх улс төрчид намтай. Намгүй гэдэг чинь нөгөө дарангуйлалт орно уу? Одоо шашны исламын ертөнцийн байна. Аха. За нэг бол газар нутаг их жоохон арлын улс орнууд байна. Эдрээс бусад бүх улс орнууд бол улс төрийн намтай байгаа. Үгүй тийм. Ямар ч гэсэн 21-р зуун өнөөдөр гараа явж байхад бид нар бол нэг л юм ойлгоцсон. Хорвоо. Ардчил бол хүн төрөлхтний бий болгосон нөө чэрчлийн хийсэн хамгийн сайн форм нь биш. Биш. Гэхдээ туршиж үзсэн бүх юмнаас ажиллаж байгаа ганц хэлбэр нь энэ. Өөр сонголт байхгүй. Энэ ардчил гэдэг маань бол тэр улс төрийн нам гэдэг институт төрийн эрх мэдлийг аваад ард түмэн хянах ёстой гэж байгаа тийм. А хянах ёстой гэдэг нь бид нар мартацсан байхгүй. Тий. Тэгээ хамгийн маа өгчөөд нөгөө хүмүүс нь хамгийн минь хулгайлч хазар гоо хулгайч хойноос нь шахраад байгаа. Аха. Чи хянах хяналтгүй юм чи хүний шунал хязгааргүй ш. Одоо энэ ерөнхийлөгчийн санаачилсан улс төрийн намын тухай хуулийн төсөл дотор яг энэ саналуудыг оруулсан байхгүй юу? Иргэдийн оролцоо хяналтгүй. За яаж оруулсан? За нэгдүгээрт бол төрөөс бол бүртгэлийн хоёр шаттай баймаар байна гэдэг саналыг оруулсан. Хоёрдугаарт бол санхүүжилтийн үйл ажиллагааг нь иргэдийн хяналтанд авчихье. За. За нэгдүгээрт бол шууд утгаараа бол улс төрийн намын санхүүжилт тэн талаарх мэдээллүүд нь ил тод байх хэрэгтэй. Тэрийг нэргэд хянадаг олон нийтийн байгууллагууд хянаад тэрийг нь талаар үнэн зөв эсхийг нь саналд шүүмж гаргах хэрэгтэй байна. Үгүй хараа наач нэг юм. Үнэхээр бүртгэлийн байгууллага ажиллаж эхлэх юм. Нөгөө талаасаа улс төрийн нам үүргээ гүйцэтгэж гэнүү гэдгийг гишүүдэд оролцуулж гэнүү хамтран шийдвэр гаргаж гэнүү гэдгийг нь бүртгэлийн байгууллага хянаад явчих. Үгүй ойлгож байна. Сайхан санаа орсон байна. Гэхдээ ин одоо байгаа хуулинд чинь бас ийм юм байгаа шүү дээ. Санхүүжилтийн хянаад явна гэж. Одоо байгаа хуулийг хянаад явна гэсэн заалт байгаа шүү дээ. Энд дээд чүүх гэдэг юм чи хянахгүй шин. Тэ. Яагаад? Одоо эсвэл мэдгүй энэ хууль ерөөсөө тодорхой асуудлууд нь хэрэгжихгүй байгаа. Үгүй тэгээд яахаараа хууль гаргачаад хэрэгжихгүй явуулах байгаа гэдгийг цаана ямар өчтэй байгааг би юу гэж бодож байна гэж? Юу гэж бодож байна? Санаатайгаар тэгж байгаа. Өөрсдөө хянуулахгүй төлөө энийг бүрхэгдүүлж эн юм ингээд наагуур нь хөшиг дата цаанаас нь ид хөрөнгөний газар нутагтай баялагтай нь хулгайлж завших гэж энийг хийж байгаа гэж би бодож байна. За нууцхан хэлэхэд бол намын тухай хуулийг дэмжихгүй байгаа парламентын болон парламентын бус намуудын байр суурийг бол би шууд л тгийж харж байгаа. Өөрөлдвөл өөрсдөө нь хянах гэсэн хууль зүйн орлогыг бүгдөөрөө эсэргүүцээд хяналтгүй байхыг хүсэж байна өнөөдрийн улс төрийн намууд. За тэгэхээр намын хууль гарцсан бэлэн болцсон байгаа тэрийг парламентийн төвшөнд хилэлцэхгүй төрүүний их хурл гарцсан. Одоо энэ их хурл хилэлцэх болов уу? Тэгээд улс төрийн хүсэл зориг мэдэх байх та. Санаачлагчдын зүгээс хуулийн төслийг яаж өргөн барих уу? Тэрийг яаж авч явах уу гэдгээс шалтгаалах байх. За хуулийг одоо за энэ хууль гарчлаа гэж бодъё. Та сая ярьж намыг иргэд хяндаг болдёо гэж намын санхүүжилтийг. Өнөөдөр жишээбэл намын санхүүжилт нууц намын даргаас нь өөр хүн мэддэггүй. Гишүүд нь мэддэггүй байна шүү. Тий. Тэр намын дарга гэдэг нэртэй албан тушаал тэр яагаад тэрний төлөө өөхөх гээд байгаагийн гол шалтгаан тэр юм ба шүү. Маш их мөнгө авах хэрэгтэй. Тэгээ хаашаа гарсан зөвхөн өөрөө мэддэг. Аль нь хувийнх нь харам авруу орсон, орон гэр болоо явцсан, офшор болцсон, нөгөө хагас нь аль нь намдаа очиж байгаа юм бүү энийг хяндаг тотоод механизм байхгүй. Нам гэдэг нэг мафийн дарга сууж байгаа байхгүй одоо. Тий. Тэгээ одоо төрийн их барьж байгаа бол бүр төртөө хүчтэй цагдаатай хянсан хүн учраас юу өөрийгөө хянуулах. Тэгээ үрд үнд нь нөгөө Монгол улсын бүтээж байгаа хийж байгаа бүх баялагч нь хитгэн итгээдэг амьдрал сайжраад байдаг. Нөгөө мөө иргэд нь ингээд яваад байдаг хог дээр хүүхдүүд нь амьдраад байдаг. Одоо энэ чинь Монгол улс шиг үнэхээр зогсоох болчихлоо шин. Харин тий. Одоо ер нь бол Монголын ардчлал их эмзэг торгон мөчтөрөө байна. Бид нар цаашаа амжилттай бэхжихүү үгүй гэдэг бол энэ намууд болон иргэдээс бүхэлдээ хамаарлаа. Миний бодлоор яг энэ чиглэлээрээ бол бид нар хисаан дээр ирцэн. Тий. Ийм ардчлал явахгүй ээ. Бид иргэдийн оролцоотой өөр ардчлал хийнэ гэж хэлэхгүй юм бол энэ байдлаараа хизээ тесрэхийг хизээ унахыг бүгмэд тий. Гэхдээ энэ байдлаараа урагшаа явахгүй болчлоо гэж. Одоо энэ чигээрээ үргэлжлүүлээд явах юм бол намууд бүр итгэл алдраад иргэний нийгмийн бие даасан сонирхсон
тоглогч оронд намын энэ одоо гэдэг юм байр суурийг эзлэх бүрэн боломж нээлттэй болж эхэлжээ. Ийм туршлага ч гэсэн гадуур бас байна. Энэ бол нилээд тим маягаар явах юм бол нилээд chaotic гэж ярьдаг хаос маягаар явах гэдэг шүү дээ. Имх замбрааг л болно. Тийм. Хамгийн миний зүгээр харж байгаа юм бол иргэд бол ямар ч тохиолдолд өөртөө итгэж байгаа итгэл даах хүнийг сонгох нь ойлгомжтой байхгүй юу? Хамгийн аюултай нь болохоор либерал эсвэл социал демократ эсвэл консерватив гэж хэлдэг хөгжлийн үндсэн багнаггүй болж эхлэх юм бид нар. Энэ нь шалтгаан болж эхэлнэ гэсэн. Өнөөдөр ч баг болчоод ийн л да. Гол шалтгаан та яаж либерал социал демократ энэ барууны зүүнний үзүүл гэдэг чинь ингээд эдийн засгт төр яаж оролцохосоо хамаарад ялгардаг шүү дээ. Гэтэл энэ одоо ярьж байгаа янз бүрийн нэртэй нөгөө юу вэ? Айтхын шарын юм байж юуний чуулан цагаан гэдэг шиг болж байгаа байхгүй. Манай хоёр намч тийм байгаа байх. Хоёула фиадлоди нам мөртлөө өөрсдөө зүүнний үсний барууны үс ямар ч ялгаа байхгүй байх. Үнэн үнэн. Алин ч биш байгаа байхгүй. Амьдрал дээр худлаа ярьдаг очсон хойноод төрийн тогтолцоог бий болгодог. Сонгуулаас өмнө дандаа төрийн тогтолцоог багасгах нь энэ тэр мяадын хөвчлөнд барьна гэдэг сонгуул Монгол ингэ бүрсэн гэдэг. Тэгээд гард ирсэн хойноо оо би унаагүй болчих юм байна. Мяадын хөвчлөхгүй аль гэж. Өөрийнхөө хүнийг тавьчих. Тэгээ тэр нь алдагдaltaй байна уу? Монгол өөр онгос нисч гинүү ямар ч хамаа байхгүй. Айгуу гоё юм гээд гараал сүртэй ховц өмсөл ингээд худлаа яриад шүү дээ. Тэгэхээр энийг зогсоо харах бол иргэдийн хяналт гэж бид хэлээд байх тийм ээ. Өнөөгийн байгаа нөхцөлд энэ хэдийг солих юм уу? Эсвэл бид нар энэ хэдийг иргэдийн хяналтыг нэмж ягаад энэ номуудтай цаашаа зурлах юм уу гэдэг асуудал үүдчихлээ шүү дээ. За энийг яаж хийх вэ гэсэн асуулт шүү дээ. Хүн болгон гэхдээ суу харж байгаа шүү дээ. Та одоо энийг олон жил судалсан одоо та нарын үе баруун зүүн цурсан та нарын үеэс одоо бид энэ толгойн шийдвэрийг хүлээж байгаа байхгүй юу? За бид нарын үед бол энэ социализмыг өөрчлөх ёстой гэдээ баг үүсцэн. Тэгээд өөрөө хайсан. За энэ шийдэл бол ерөөсөө хоёр талаас л явна. Нэгдүгээр төрөхцөө орчны бид нар шийдэх ёстой. Хоёрдугаарт иргэдийн оролцоо идэвхтэй хяналттай энэ оролцоог бий болгох ёстой. Энэ хоёр бий болж ийж энэ хуульчин өөрөө хэрэгжин иргэдийн шахна. Харамсалтай нэмч шийдвэр гаргадаг гол тоглогчд нь өөр улс төрийн намууд. Тэгэхээр хүсэхгүй байгаа учраас бидэнд үлдэж байгаа ганцхан сонголт нь иргэдийн шахалтал байна одоо. Үгүй ганцхан сонголт нь эднийг өөрчлөх ёстой юм шүү. Эднийг хичнээн гуйгаалаа, гуйлаа, харлаа, сонголоо, хүлээлээ. Яг айтлах юу ч өөрчлөх болохгүй. Бидний хөрөнгийг уусан, идсэн бүх итгээтүүдийг хариуцах хүлээж чаддгүй. Яг гэвэл хүлээлнэ гэхээс өөр хүн гарч ирээд байдаг. Харилцсан бие биенээ ингээ барьцаалц. Тэ. Тэгээ одоо энэ барьцааг бид нар дэлг төр жигэрэн солихгүй юм бол тэхийн тулд бид нарт иргэдийн улс төрийн боловсрал хэрэгтэй байна. Оролцоо хэрэгтэй байна. Боловсрох гэсээр байтал хүмүүсийн чинь амьдралын төвшин ямар доошоо орж байна. Араа өнөөдөр биш ээ өглөө. Нилээд гайгүй хувцастай гэр бүлийн хоёр хүн хог төвж байна. 6 цагт гараад жим руугаа явахгүй юу? Тэгээ манай ихнэр асууж байгаа. Энэ хог түүгээд амьдэрч байхад мөртлөө бас гайгүй л хувцастай хүмүүс байхгүй. Тэгэхээр би үгүй яах надад хувц нь хамгийн сүүлийнх нь хувц наа хөө. Энэ хүмүүст ажил өгөхгүй бол энэ хүмүүс энэ хувцсгүй ч болно. Тэгээ нилээ тийм хүнээс зовсон болтой. Тэгтээ ингээд хог түүгээд энэ хүн айгүй шударга хүмүүс. Шударга гэр бүл явж байгаа байхгүй. Бүх аргаа бараад хамгийн сүлд хог түүж шил хурааж мөнгө олох гэж шээ. А ийм хүмүүс олон болоод байна. Өдрөөс өдөрт нэмэгдээд байна. Тэ. Тэгэхээр энэ хүмүүс чинь бухимдаж шээ. Энэ хүмүүст альзыргуудаа явах юм. Нөгөө хүмүүсийнх нь офшорынхын данс нэмэгдээл яах юм. Гадаад байгаа үнцэн хөрөнгө нэмэгдээл яах юм. Унж байгаа машин одоо бүгд өнгөцтэй болох байх л да. Байж болох бүх машин авчлаа шүү дээ. Хичнээн хүлээх. Би одоо хүлээх цаг хугацаа байхгүй болсон гэж бодож байгаа. Одоо иргэд бол таны хэлж байгаагаар иргэдийн оролцоо хүчтэй яаж энэ эсвэл энэ хэдийг өөрчлөн, эсвэл энэ хэдийг шахаж, шахна тий. Тий. Ер нь санаачлал бол иргэдээс л байх шалгах шээ тийм ээ. Тий. Тэгэхээр наа чи юу ярьж байгаа гэхээр юм бид ингээ 20 хэдэн жил явсч би болгосон энэ угн зөв санаага энэ хэдэн хүмүүс ашиглачихсан санааг нөгөө жоомо арилгах гэд гэрээ шатаачлахгүй байхгүй. Тэгэхээр ямар маягаар энийг бид юм хууль зүйн хүрээнд тэгэхээр одоо та одоо таны хоёр дахь хандлага гэж иргэцүү. Энэ иргэцүүний асуудлыг эсвэл хурдан төлөх хэрэгтэй. Энийг төлөхэд авахгүй бол бид иргэдийн оролцоо шахах хэрэгтэй гэсэн Сэнт дүгнэлт ярьж шүү дээ. За ийм тохиолдлуудад аль оронд байсан, юу хийж ийсэн, ямар үр дагавартай болсон. За ер нь бол нэх
сайн муу туршлагууд бол зөндөө байна. За муу туршлагаас нэхлээ, тий? Муу туршлага нь бол одоо энэ зүүн Азийн орнууд, өөрөөр намууд нь фейлер болсон улсууд шүү дээ. Иргэний нийгмийн байгууллагууд тэдгээрийн нөлөө бүхий олон танигдсан хүмүүсийн оролцоо бий болсон, тэн дээр толгуурлсан засаглалын хямрал явагдсан ийм улс орнууд бол одоо Мьянмар, за Таиланд, за тэгээд Филиппиний туршлагууд бол байна. Яг өнөөдөртөө бол энэ улс орнууд засаглалын хувьд бол маш сул бүтцтэй. Гэхдээ иргэдийн оролцоо шаардлага бол идэвхтэй байдаг болсон. Индонез тий. Энэ улс орнуудад ямар нөхцөлийг ярьж байгаа нөхөр яаж улс төрийн намаа хурдан бэхжүүлж авах вэ? Яаж эрүүлжүүлэх үү гэж ярьж байна. Сайн туршлагууд нь бол байна. Одоо IDA гэж байгуулга байдаг шүү дээ. Нөгөө шивэдэд байдаг ардчлалд тусалдаг олон улсын хамтын байгууллага. Гэх мэтчлэн бас одоо Америкийн болон бусад байгууллагууд бол дэлхийн улс орнуудад ардчлал түүнийг хөгжөлтөнд тусалцаа үзүүлж бодлогын дэмжлэг үзүүлдэг байгууллагууд байна. За Африкийн улс орнуудад бодлогын дэмжлэг үзүүлж намын тухай хуулийг шинчилж хамтран хэрэгжүүлж амжилттай явж байгаа ч улс байна. Одоо КН гэдэг улс байна. За бүр сайн либерал ардчлал илүү өндөр хөгжсөн улсууд бол хэдийн ардчлал руу шилжиж орцсон улс төрийн намын тухай хууль нь маш сайн ажиллаж байгаа ийм байгууллагууд улс орнууд байна. За энэ бол баруун Европын орнууд. Тэгэхээр бидний хувьд бол маш олон сайн муу туршлагууд байна. Эцсийн сонголт бол одоо миний харж байгаагаар бол ямар ч тохиолдолд бид нар улс төрийн намын эрхцээ орчныг шинжлэх ёстой. Тэгэхгүй бол энэ өөрөө Монголын ардчлалд аюул авчраад байна. Нидерландын олон намын ардчлалын хүрээлэн гэж байгуулга байдаг. Ослын судалгааны олон улсад хүлэн зөвшөөрөгдсөн байгуулга л та. Тэр байгуулгын гаргасан ардчлалд улс төрийн нам ямар функц гүйцэтгэдэг юм бэ гэдэг нь гурван зүйлээр тодорхой ажилтсан байдаг. Нэгдүгээрт нь төлөөлөлт хэрэгжүүлэх ёстой. Хоёрдугаарт нь засаглалыг хэрэгжүүлэх ёстой. Гуравдугаарт нь ардчлалыг ардчилсан соёлыг импортлох ёстой гэж. Манайд бол эхний хоёроо бол хэрэгжүүлээд байгаа манай намууд. Ямар нэгэн байдлаар бол сонгуульд оролцож जैन, дэмжлэг авж जैन, гişүнчлэлтэй байна. Ялсан нам нь бол засаг эрхийг байгуулж जैन. Гэхдээ засагт гарч ирсэн байна. Үлгэр дуурайлал болоод ардчилсан соёлыг импортлоод төр засгийг хариуцлагатайгаар зохион байгуулж явж байгаа туршлага манад байхгүй. Тэгэхээр би хувьдаа бол эцсийн дүгнэлт нь юу гэхээр өнөөдрийн улс төрийн намууд ийм маягаараа цааш явахгүй. Маш яаралтай бид нар энийг өөрчлөх хэрэгтэй. Илүү иргэдийн шахалт хэрэгтэй байна. Хууль зүйн хувьд бол төслийг нь бичиж үзлээ, намуудын санал болгосноор хэлэлцэж үзлээ, явахгүй байна. Тэд бол өөрсдөө хяналтгүй байхыг хүсэж байна. Өнөөдөр монголчуудын хувьд хууль зүгээр нь ярьж үзлээ, тотор нь сая ярьж үзлээ гэж ярьж байна шүү дээ, тийм. Үнэхээр энэ хоёр нам бол бас боловсон хүчнүүдийг бэлдээд идэвхтэйг гаргууллаа. Өнөөдөр юу болохгүй нэхэр энэ хоёр нам одоо ялангуяа одоо энэ төрийн эрх барьж байгаач нам адилхан тийм энэ хоёр нам хоёр том нам дээр энийг хийх хүсэл ирмэлж зориг байхгүй тийм байхгүй байна тийм яагаад байхгүй байна за одоо мэдхгүй байна дотоод ардчлал байхгүй байна энэ намууд дотоод ардчлал гэдэг нэр томьёог бол айгүй сайн ярьдаг боллоо шүү дээ сүүлийн 10 жил манай ярих бол өөр асуудал тийм тийм гэхдээ амьдралд хэрэгжүүлэхгүй байна тийм дотоод ардчлалтай болж байгаа санаачлаг бол амжилттай явж байгаа ганц нэг улс төрийн нам байна жишээ нь одоо ардчлал нам бол илүү гишүүдийнхээ оролцоотойгоор дарга сонгож шатлаа. Одоо дотоод бүтцийн байгууллагуудыг илүү дотоод ардчлал гишүүдийн оролцоотойгоор хамтын соёл бий болгож бусдад үлгэр дуурайлал болгох маягаар өөрчлөлт шинжилт явагдаж байна. Гэхдээ энийг нь дээд шүүх өнөөдөр бүртгэж авахгүй бас асуудал үүсэл явж байна л да. А нөгөө талаасаа энд бас асуудал байгаа. Яг тэгвэл улс төрийн намын шинжилтийг явуулахдаа өөрсдийнх нь дангаас санаачлахаар явах бас нэг эрсдэл байна. Илүү эргэцээ орчныг бүрдүүлээд тэрэн дээрээ толгуурлсан санаачилгаа авч явахгүй бол одоо ингээд дээд шүүхтэр намын дөрвийг бүтэхгүй байгаа хэвгүй. Одоо ингээд хэвэл мэдээлэл хэрэгслэр бол намуудын дээд шүүхийн хариу ингээд ажиглаад байж хаад. Тэгэхээр хамгийн чухал нь бол 1000 санаачилга байж болж байна. Энэ намын тухай хуулийг өөрчлөхгүй бол энэ санаачилга цаашаа хэр үргэлжлэх вэ гэдэг асуулт юм нэр гэдэг. Миний бодлоор бол энэ хийгдэхгүй байгаагийн гол шалтгаан бол энэ улс төрийн намууд дотор шудраг манлайлагч байхгүй байна. Шудраг манлайлагчийг гуу газар хүмүүс дагдггүй байхгүй. Шудраг хүн гэдэг чинь нэгдүгээр бусдынхаа эрх ашгийг өмнөө тавих. Өөрийнхөө мартах. Тэр хамаацсан садан аав ээж тэр үр хүүхүү тэр чинь хоёрдугаар асуудал. Нэгэнтлийн улсын хариуцлага хүлээж байгаа бол манай одоо гарч ирсэн бүх хүнийхэн төгөөг хар та. Тэ. Одоо эргэ харахад бүгдээрээ ингэж сайхан ер нь төрөөс
төрсөн тэр бомтнуудын жагсаалтыг гаргах юм бол одоо ингээд бүгд дээр гараад ирж шв. Гэхдээ яахаараа энэ улс Монголын Махатма Ганди байхгүй. Нэг ийм асуудал байгаа. Манайх бас хүү ам цөөхөн болоо ш тэр юм уу? Нөгөө талаасаа их нутаг усны алтан бос сүлжээг маш хүчтэй хадгалдаг. Клиентилизм маш хүчтэй байдаг улс юм байна. Энэ өөрөө энэ институцийн саялыг төлөвшүүлэхгүй байгаа. Тийм. Гэхдээ баруун сургууль төгссөн. Энэ бүхний учрыг ойлгодог хүмүүс. Тэр нэг жалгын баруун зүг ирэх төрсөн ямар ч хамаагүй гэдэг яагаад ойлгохгүй вэ? Монгол улс гэдэг чинь бүх үүтэн бие даасан улс дэлхийн одоо 200-ын нэг нь. Тэгээ ийм дэлхийн глобал даяаршиж ингэ байхад манай баруун талын жалгын төрсөн хүн гэдэг ингээд яриад яагаад ийм яриад байгаа энэ үзүүд хүчтэй байгаа юм тэгвэл. За ер нь бол хэцүү яагаад гэдэг хариултыг тэр улсад өөрсдөө хариулах бах. Ер зарчим яваад бол би зүгээр таамаглалал төвшүүлнэ. Аха. Энэ мянган соёлтой байлаа гэд энд тогоонд орж ирээд адилхан соёл нь уусаад байгаа юм. Маш их юм мэдэж олно. Эргээд энэ тогоон дотор орж ирээд өөрөө яс зүгөө ажиллаад эхэлчих. Тэгэхээр энэ нөгөө монголчуудын дагаж мөрдөж байгаа амьдралын хэм маяг өнөөдрийн энэ хаос байдал өөрөө ямар ч сайн соёлыг ацраад задлаа тань л та. Ачаал бүгдлэг болгоод байна. Тэгэхээр тэгээч гэсэн л хой хүнээс их юм хамаарна гэдэг би бас хэлхийг хүсэж байна. За ер нь бол та бид хоёр ингээд богино хугацаанд улс төрийн намуудын өнөөдөр шийдэж байгаа юм ингээд ил тод ярьж байгаа талархаж байна. Ийм боломж байгаа Монгол улсад энийг. За ямар ч гэсэн өнөөдөр бидний энэ радио хүмүүс телевизийн програмыг монголчууд сонсож байгаа. Ийм боломж байгаа нэг юм. Нэг нөгөөх нь ингээд та нар шиг залуучууд баруун зүүн сураад энийг ойлгоо танай үеийн энэ залуучууд чи гарч ирээд энийг ийм олон хүмүүс ярьж байгаа нэг талархуу шүү дээ. За тэгээд ер нь иргэд саяны бит хоёрын ярианаас бид усанд живж байгаа хүн живж өхнө үү өөрийгөө аварна уу гэдэг бол зөвхөн бид нарын ажил юм а гэдгийг л ойлгож байгаа байх гэж бодож байна. Та бүхэн гоор гадааш шүү энэ чиглэлээр хүмүүс санаа өгөхөд зориулсан байсан. Их баярлалаа танд ингээд үзэл бодлоо энэ олон жилийн судалгаагаа хуваалцсан явдалд. Тэгээд танд таны хамтран зүтгэж байгаа хүмүүст амжилт хүсье судалгаа хийж байгаа хүмүүст. Баярлалаа. За хүн төзөгчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол улсын багш их сургуулийн хүмүүнлэгийн сургуулийн нийгмийн ухааны танхимын багш доктор Гэрэлт Од оролцлоо. Их баярлалаа.